Эхлэх үү? Аа эхлэх. За тэгээ. Дээр одоо залуучууд солилцоны хөтөлбөр Герман улсын ирсэн Гүн жагал гэдэг нэг гурван хөтөлбөр оролцуулсан байна. За ингээд очихтой хэдүүлээ танилцуулъя. За экстра тур агентурын цахирал уран цэцэрлэгтэйгээ эхлээ танилцуулъя. За уран цэцэрлэг. Аа сайн байцгаана уу? Энэ өдрийн минь төргийн. Аа намайг уран цэцэрлэг гэдэг. Тэгээ манайх болохоор экстра тур гэдэг нэртэй зуучлалын агентур агаа. Тэгээд яг үүсгэн байгуулагдсан анги гэвэл 2002 оноос хойш яг Герман, Австри Осроо ерөнхийдөө Германт орнууд руу боловсролын чиглэлийн солилцооны чиглэлийн төгөлбөрүүдэд зуучлалтдаг агентур байгаа. 2002 оноос хойш ерөнхийдөө Германтай холбоотой бас зуучлалтай холбоотой үйл ажиллагаа авалж байна. За, экстра тур агентурын багш. За, сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Намаа Паган Дулан гэдэг. Би экстра тур компани 2015-аас хойш яг 5 дахь жилдээ ажиллаж байна. За баярлалаа. За боёогийн маань болох ба. Сайн байцгаана уу? Би болохоор 2019 оны экстра тур агентурт хилний курс тамрагдаад залуучуудын хөтөлбөрөөр Герман улсад ирсэн. Одоо ингээд жил гаруй хугацаанд Германд амьдарч байна. Одоогоор харааны бэрхшээлтэй хүмүүсийн сургалт сайн дурын нэг ажилтнаар ажиллаж байгаа. За баярлалаа. За тэгэхээр ингээд эдгээр гурван хүмүүсээсээ би нэвтрүүлгийнхаа дүрм ёсоор харуулсан асуултаа асуугаад явчихлаа. Тэгэхээр энэ хүү одоо мэдээлэлээс хүүхдүүд маань ихтэй мэдээлэл аваад тавтай холбоод бодож байна. За тэгэхээр би хамгийн эхлээд буяагаас асууя. Яагаад Герман явах шийдвэрийг гаргасан бэ? За тэгээ хамгийн бүр эхнээс нь чи надад одоо экстра турыг яагаад сонгосон гэж яриад хэдэн сар хэдэн төрлөөр ярьж өгөө. За миний хувьд болохоор 2016 онд Монгол улсын боловсролын сургуулийн нийгмийн ажилтан мэргэжлийг төгссөн. За үндсэндээ болохоор ерөнхийдөө нийгмийн чиглэл рүү илүү их ажиллах сонирхолтой. Тэр ер нь бол төгсснөөс хойш Монголд асрамжийн газар, тэ бүгдийн асрамжийн газар, за ингээд нэг бүгдийн байгууллагууд гэх мэтчлэн одоо нийгмийн ажилтаа ажилладаг маш олон салбаруудад ер нь бол ажиллаж үзсэн. Тэгээ аль салбар нь илүү надад тохиромжтой байна гэдэг үднээс ажиллаж үзсэн. За тэгээд ерөнхийдөө бас цаашлаад өөрөө яг мэрэгжлийнхаа үрээнд бас нэг том зорилгыг тавьсан байгаа өөртөө. За тэгээд тэрэндээ хүрэхийн тулд нөгөө зөвхөн Монгол гэхээс илүү надад нөгөө гадны оронд одоо асрам чалмжийн байгууллагууд болон одоо нийгмийн үйлчилгээнүүд ямар байна гэдгийг одоо мэдэх энэ зүйл надад ингээ айгүй чухал байсан. За тэгээд тэр үднээс эхлээд одоо гадагшаа гарах боломжуудыг судалж эхэлсэн байгаа. За миний хувьд болохоор экстра тур байгууллагыг сонгохдоо айгүй их ер нь бол судалсан. Тийм айгүй олон байгууллагуудыг судалсан. Тэгээд экстра тураас бас явсан хүмүүсээс бас ингээд айгүй их зөвлөгөө ингээд юм юм сонссон. За тэгээд ирээд хамгийн эхлээд фагмагштай уулзчихсан. Тэгээд цаг байгууллагуудаар уулзсан. Гэхдээ фагмагштай уулзаад яг тэр өдөр юу нэг шийдвэр гаргаж ирсэн гэж хэлж болно. Тийм, ер нь маш их таалагдсан. Тэгээ бас явсан хүмүүсийн сэтгэл бас айгүй чухал. Тийм, тэгээд ямар ч гэсэн экстра тур одоо агентурыг сонгосон байгаа. Тийм. Баярлалаа. Уран цэцэрлэгчүүдэд энэ зүйл байна. Танай байгууллага бол 2002 оноос хойш залуучууд одоо солилцооны хөтөлбөр маш олон хүмүүсийг үзүүлж байгаа байгууллага. Энэхүү туршлагаас авсан маань яаж хүү багшнаагаа яаж бэлтэж вэ? Хүүхдүүдээ яаж бэлтэж вэ? За тэгэхээр одоо хүүхдүүд маань танах руу ямар шугамар одоо холбогдож мэдээл авч байгаа юм. Аа. Яг хоо өмнө нь бол бид нар ингэдэг байсан л та. Нөгөө бид нар өөрсдийгөө бол нэг рекламадад ч юм уу те одоо яг ингээл реклам зарчлагаанд аягүй анхаардаггүй. А тэгтээ ерөөхдөө одоо social network сошиал ертөнцийн аягүй хөгжсөн талбайтай бид нар Facebook page бол аягүй сайн ажиллуулж явдаг. Эндээс бол дэлгэрэнгүй мэдээлэл бол аягүй сайн авч болно. А ихэнх одоо нэгэн дээхэн үед одоо 2002 оноос хойш бол их нөгөө зар сонин ч юм уу тий эсвэл амнаас ам дамжиж хин нэг явсан одоо найдвартай зуршлуулсан Германд байгаа хүмүүсээс их сонсож хүмүүс арч ирдэг байсан.
Тэгээд ер нь бол зар сурчлагаанд бол бид нэг анхаарлаа хандуулдгуу. Ерөөдөө амнаас ам дамжиж, ерөөдөө нэг сайн явсан, зуршлал айгүй сайн өгцөн, тэ? Найдвартай гэсэн юм шиг хүмүүс их ер нь шийдвэрээ гаргадаг. Ерөөдөө харж хахад. За багш нараа бэлтгэхийн хувьд болохоор бид нар юм бага хүүхдүүд нөгөө нэг герман сурж байгаа хүүхдүүд яг герман багштай гэж айгүй их сонирхож бас тайдаг. Тэр бол бас буруу зүйл бол биш. Гэхдээ нөгөө Монголдоо эхлээд нөгөө нэг хамгийн гол наа нэг шалгалтандаа тэнцэл явах биш. Гол нь айгүй суур мэдлэг айгүй сайн авах хэрэгтэй л доо. Тэгвэл цагаа чинь мөнгөө чинь очисан оноо тийм мэдээ цааш нөгөөсөө төвшингээ ахиулаа сурах учраас. Манай багш нарын хувьд бол за хинхэн апперор бас одоо хүүхд зэрэгч хөтөлбөр бас өөр төрлийн хөтөлбөрүүдээр бас германдас өөртөө байж үтсэн хүмүүс байгаа. Тэгээд мэрэгчлийн яг германистик те яг багшийнхаа сургуулийг төгссөн багш нар байдаг. Монгол багш нартай. А тэгээд энэ болохоор хүүхдүүд одоо жишээ нь манайх бол гурван төрлийн зуршлал явуулж байгаа л та. Нэгдүгээр нь болохоор апер буюу хүүхд тасрагч хөтөлбөр. А тэр нь бол нэг жилээр явдаг те хийл сурах зорилготой хөтөлбөр байгаа. А за энэ хөтөлбөр бол гэхдээ ер нь бол ихэнх хүүхдүүдийн хувьд одоо нас нь яг одоо 50 дахь шаардлага нас байдаг шүү дээ 18-27. Тэр насыг яг хангаж байгаа хүүхдүүдийн хувьд бол хамгийн одоо хэлбэр тий 50 дахь шаардлаганы хүнд биш одоо хэлний төвшинг нь айгүй бага зааж өгсөн А1-ийн төвшинг хамгийн суур төвшнөр заасан байдаг учраас хүмүүс яг нас нь болж байвал хамрагдах хамгийн их туртай байдаг. Үүнээс цаашлаа болохоор бид нар аус билдинг буюу одоо мэрэгжил олох сургалт тий яг одоо 2.5-аас 3 жилийн германд сурдаг шүү дээ. Тэнд бол зурчилж байгаа. Аа гэхдээ германда бол маш олон мэрэгчл өгөөсөө байдаг тий. Гэхдээ манайхаас бол яг Монголоос зуршил хийж байгаа одоо бидэртэй харилцдаг агентураар хийж байгаа учраас яг юу явуулдаг чиглэн гэвэл сурилгын чиглэлээр явуулж байгаа. За тэгээд сайн дурын ажилтан буюу одоо нийгмийн сайн дурын ажилтан дээр 1-1.5 жилээр хийдэг. Яг бас Монголоос бас зурчилж болж байгаа. А дээрэс нь нөгөө Германд яг оперийнхаа хүүхэд зэрэгчийн 1 жилээр дууссан хүүхдүүдийг бас цааш нь яг Германд нь байхтан зурчлал бас хийж байгаа. За тэгээд яг энэ олон жил нөгөө чинь 500 гаруй хүүхдүүд ерөөдөө бол зурчилсан. А тэгээд эндээс харж хахад бол хамгийн одоо нөгөө нэг бидэнд харагддаг юм нь хилээ аягүй сайн сурах тий одоо нөө ямар ч төвшөнтэй байсан бай хилээ аягүй сайн суурьтай сайн ойлгож одоо монгол хэлтэйг уйлдуулж тий монгол хэлний дүрмээ ч гэсэн яг тэрнтэй ч уйлдуулж сурна шүү дээ. Тий тэгээд хилээ сайн сурсан хөлт бол очиад аягүй хурдан нөгөө хилээ өөрөө дээрчлүүл хөөрэ давтгах гэсэн илүү төхөн болчих жоом л та. Аа тэгээд бас эндээс яг явахт нь хүүхдүүдээ соёлын ялгаа одоо тэг өөрсд нь шууд одоо тулаарах тэр нөгөө одоо герман хүмүүсийн онцлог гэж байна тий. Одоо европ хүмүүсийнхээс өөр шүү дээ. Монгол хүмүүсийн айгүй easy тий. Ийм юм яа, ийм дээр нэг анхаарал нэг айн хүн гэж утгахгүй зүйлийг хүн гэж утдаг ч юм уу тий. Тэр талаас нь бид нар соёлын хичээлүүд бас ордог. Дэлгүү тийм байдаг шүү. Анхааруулах зорилгоор тий алдуулахгүй бол тэр айгүй бас айгүй чухал байдаг. Бид нар бол яг явах хүмүүстээ ингээ бөөгнүүлж байгаа. За одоо нэг яриа хий гэд ерөөхдөө тэрийг ярьж авдаг. Тэр бас айгүй чухал гэдэг. Одоо яг тоочны тоо бол байхгүй 500 гаруй хүүхдүүд бол манайх яг зочилт. 2002 оноос юм шиг байна. Юу танаас дахиад нэг зүйлийг санал авдруулаад асууя л да. 10 оператор явж байгаа буюу хүүхд тасрагчтай явж байгаа хүмүүс маань бол 18-аас 27 насны хооронд хүүхдүүд залуучууд байт юм тийм үү? Ер нь бол яг уу юу гэсэн өмнө одоо хэдэн жилийн өмнө над юу ч өөрчлөгдсөн л доо германы элчин дээр тавигдаг 50 удаа шаардлагын хувь а европын албаны улс европын албаны бус гэдэг ингээд шаардлагууд нь өөр өөр идэх байхгүй юу а европын албан дотор болохоор 30 нас хүртэл бас зөвшөөрд юм билээ тэгэхээр манай ч юм бол европын орн биш шүү дээ тэгээ европын албанд хамааралгүй тийм болохоор анх бол 18-аас 25 буюу одоо 24 настай байхдаа хамгийн ихсэн байдлаар явж болдгоо байсан. Аа тэгээд насын сунгаад 18-аас 27 нас болсон байгаа. Тэгэхээр нөгөө монголчууд болохоор нөгөө хий нас гэдээ ярьдэн шүү дээ. Тийм насаа бодоод байдаг байхгүй юу? Одоо би хайл 27 хүрсэн ч гэдэг юм уу те. Тэр биш яг одоо яг он сар өдрөөрөө тэр 27 нас хүрэхээс өмнө 26 настай та хамгийн ихсэн байдлаар элчинд визэ мэдүүлж болно. А визэ мэдүүлээд нөгөө юу виз гартал ч юм уу нэсэх хүртэл 27 хүрхэнд бол хамаагүй. Энэ хугацаанд бол ямар мэдлэг хэлний ямар мэдлэгтэй байх хэрэгтэй вэ?
Герман айлын А1-ийн төвшөнтэй байхад л хангалттай. А1-ийн төвшөнг нь яаж баталгаажуулдэн гэхээр Германы элчинтэй Гёте институтийн төв хамтарч ажилладаг. За хамтарч ажилладаг гэдэг нь ерөнхийдөө Гёте институтийн сертификатаар яг тэр хүүхдийн хэлний мэдлэгийг нь батлан гэсэн үг. Тэгэхээр А1-ийн төвшөнг нь Гёте институтийн одоо манад бол сард нэг удаа авч ий. Сар болгон өөр өөр бас он сартай яг тухайн үедээ л яг лавлаж асуух боломжтой байдаг. Тэгээд сард нэг удаа тэр шалгалтыг өгөөд А1-ийн төвшөнтэй болсон хойноо тэр дуушлал хийгдэх боломжтой. Элчин виз мэдүүлэх боломжтой болдог. Аа. За Аусбилдунгаар явж байгаа хүмүүс маань насны үед ямар хязгаарлалттай байгаа вэ? Аусбилдунг болохоор юм байгаа. Яг хуу элчингийн сайтнд болохоор 18-аас 25 гэж бичсэн байгаа. Элчин бол сая энэ жил нөгөө тавигдах шаардлагуудыг бол ингээд өөрчилсөн. Тэгээ ер нь бол манайх нөгөө хамтарч ажиллаж байгаа одоо бид нар сувилхан чиглэлээ гэж байна. Тэгэхээр эмнэлэгтэй ч юм уу одоо сургаад эмнэлэгтэй ажиллах сонирхолтой тиймэрхүү төвүүдтэй хамтарч ажилладаг л та. Тэгээд бид нар бол яг цаг одоо яг тогтсон юу заагаагүй бид. Тэгэхээр одоо манай бас хамтарч ажиллаж байгаа манад одоо багшлж байгаа эмэгтэй ч гэсэн өөрөө бас одоо 35 таа тий 35 36 таа да бас явж гээсэн. Тэгэхээр яг цаадлийнх нь одоо урьж байгаа байгууллага нь тэр тухайн хүний насын тий зөвшөөрөл болдгийн байна гэж бодоод байгаа бид нар л. Яг эндээс алдсан нас нь 18-аас 25 гэсэн байгаа. Энэ нөгөө нэг 50 дахь шаардлагууд бол дөнгөж сайхан бас нас нь хувьд өөрчлөгдсөн байгаа. Тэгэхээр танахаар зөвчлүүлээд явж байгаа залуучууд маань бол санаа очиод одоо ажлынхаа газартаа гэрээгээ хийгээд за тэгээд байрны хувьд одоо ямар асуудал гарч ирэх вэ? Байрыг өөрсдөө төлж амжирч ийн усгүй бол одоо юу бид нар нөгөө юу анализ одоо ганцхан газар шатаа зөвчлөгч бид нар агентуруудтай бас одоо хүүц зэрэгч хөтөлбөртөө зөвчлөгч агентуруудтай маш олон жил хамтарч ажиллаж байгаа. Тэд нар маань ч гэсэн ерөөхдөө одоо энэ нэг АС бэлдэн буюу тийм мэржил болох судалтын зуучлалыг хийя гэдэг бид нар одоо ингэ хэлсэн байгаа аахгүй юу. За тэгээд бид нар байртай байргүй гэд хайх боломжтой. Одоо сонголтоор гэсэн үг тийм. Гэхдээ байртай газар байвал тэр хүмүүсд маань илүү амар. Төлбөр мөнгөний хувьд одоо өөрсдийн одоо нөгөө гар дээр авж байгаа тэтгэмж байгаач тийм. Тэр мөнгнөөс ч гэсэн илүү үлдэх боломжтой. Тэгэхээр яг одоо бид төр тухайн хөвгт харж агаад яг төр тухайн хөвгт нөхцөл байдлаас болно гэсэн үг. Одоо ангаахын мэдлэгтэй ч юм уу тий. Аюутын сувилгын зүйлсээр сурж исэн байж болно. Ангаас сурж исэн ч гэж болно. Эсвэл сувилгч исэн ч болно тий. Тийм хөвгтүүд одоо хандж байгаа тохиолдол бас нөхцөл байдал нь өөр ихгүй. Одоо авах одоо тэр хөвгт юм явуулангууд хөлийн зөвшөөрөх хүмүүс нь их болно л гэсэн үг. Одоо сонирхолтой газрууд тий. Тэгэхээр хүүхэд олон дээр бол өөр тэгтээ бид нар аль болох одоо байр байрн цаанаасаа тий нөхцөл байдлууд нь илүү амархан шийдэгдэх юм газруудад олж өгнө. За баярлалаа. За Панамахаас болохоор асууя. Панамахш маань экспортын агент юм яг хэдний багшаа за мөн бас нөгөө альтайгаа хүмүүсд маань холбогдох тэгэл цаашаа байгууллагатай холбогдох тал дээр хэлний зөвлөгөө өгдөг гэж би ойлгож болох уу? Тийм. Ахаа зүг байна. Ерөнхийдөө манай дээр оперор явъя гэсэн хүмүүсдээ бид нар би багшлагынхаа хажуугаар мөн зуучлалуудыг дандаа давхар хамт бас хийж авдаг байгаа. Тэгэхээр ер нь бол агентуруудтайгаа би холбоотой би ажилладаг гэсэн үг л тийм. Тэгэхээр явсан хүүхдүүд маань тэнцээ очсон хүүхдүүд маань тийм одоо ямар нэг асуудал гарлаа гэдээ эргэж буцаж хандаж бичгээр бол мөн надруу бичээд тэгээ би ер нь холбож өгдөө яг гүүрээ юм бас хийж өгдөг л хэрэгтэй тийм. Одоо та бол 5 жил экстра тур багшлж байгаа гэдэг шиг үү гэмүү. Тэгэхээр тийм. А1-ээс яг аль төрлийн хүртэл хүүхдүүдэд багшлах юм уу? B1, B2, C1. Тий. Ингээд байхгүй. Ер нь бол манайхаас явж байгаа хүүхдүүд маань болохоор яг оперор явъя гэсэн хүүхдүүд маань А1 хүртэл яг бол ерөнхийдөө суудаг. А гэхдээ зарим хүүхдүүд тэндээ очиод үргэлжлүүлээд суух одоо нөгөө цаашаагаа тий сурах сонирхолтой хүүхдүүд маань манай дээр А2 хүртэл сурч явж болно. А за тэгээд нөгөө бусад зуучлал гээд байгаа одоо сайн дурын нийгмийн ажилт ингээд байгаа нь B1 гэж болно тий. Одоо авс билдинг буюу мэрэгжил болох сургалтыг B2 хүртэл ч гэдэг юм тий. Манай дээр бүрэн суугаад явах боломжтой гэсэн үг. Тэгэхээр манай ерөнхийдөө
А1, А2, Б1, Б2 хүртэл ерөнхийдөө бүх энэ төвшингүүдийг манай дээр бол сурч болно гэсэн үг юм тийм. Тэгэхээр манайхаас явж байгаа хүмүүс яг ихэнх дандаа А1 хүртэл сурдаг. А тэгтээ зарим хүмүүс одоо нөгөө дундаа виз мэдүүлж байгаа хөвцтэй тийм. Завсарлах ер нь дургу цаашаа бид эртээ түрүүний герман хэлээ сурах юм чинь гээд ер нь бол А2 хүртэл ч юм уу Б1 хүртлэе өргөн чадамжиг хугацаа байгаа хүртлэе манай дээр сураад явдаг хүмүүс байгаа тийм. Тэгэхээр та багш нарын хувьд одоо хүүхдүүд авилт хийж асуугаад байна л да. А1-ийг хэдэн хэр хэмжээнд сурах вэ? Б1 хүртэл би одоо ямар хэмжээний цаг хугацаа зарцуулдаг вэ гэж ингээд асуугаад байна. Хүүхдийн одоо сурж байгаа арга барилтай хурцсан угаасаа ям зүр ялгаатай байдаг л та тийм. Тэгэхээр ерөнхийдөө бид нар одоо нийтлэг одоо тавьж байгаа шаардлага маань болохоор А1-ийг бид нар бол 3 сар болгоно гэж үзэж байгаа. Эхний 1 сар бол бид нар дөрмөө үзэн. Гэхдээ энэ бол нөгөө одоо ямар төвшний хүүхэд хэр хурцтай сурхаас шалтгаалцгаа бүх тавьж байгаа нийтлэг тийм юм байхгүй тийм шаардлага нь юм тийм. Тэгэхээр 1 сар бол манай дээр эхлээд 4 үзэн, 2 дээр бид нар болохоор одоо би тааж одоо ном ачлуулдаг. А 3 дахь сар дээр ерөнхийдөө бид нар нөгөө Гётегийн төвшин тогтох шалгалтанд бидэг бэлдүүлэх гарын авлагатай бид нар ажилладаг гэсэн үг. Тэгэхээр ерөнхийдөө А1-ийг бол манай дээр 3 сар яг үздэг байгаа. А тэгээд хэрвээ B1, B2 гэх юм бол дор хаяж 4 сар. А би одоо нэг хүртэл те одоо яг интенсив курсод явах юм бол 4 сар 4-6 сар ч гэдэг юм уу те 6-аас 8 сар гэсэн нэг юм гараал үзтэй дандаа явдаг байгаа шүү те. За баярлалаа. Тэгэхээр одоо жишээлбэл та сайн хэлсэн шүү дээ. Хүүхдүүдийн өөрсдийнх нь хүн өөр өөр байдаг. Өөрсдийнх нь ситуацанаа шилтгаалаад тэгээд цаг хугацаанд бас өөрчлөгддөг гэж байна. Тэгэхээр та хүүхдүүдэд зөвлөхийн тулд маш хурдан хугацаанд хүүхдүүд сурахын тулд өдөрт одоо хэдэн цагийн зарцуулж тэр хууж одоо сурах хэрэгтэй вэ? Ерөнхийдөө манайх те одоо хүүхдүүдийг ерөөсөө ерөн герман явах гэж байгаа нэг өөрөөрч явах гэж байгаа байс нэг нийгэм ажилтан ч байс эсвэл одоо мэрэгчлэн сургалт хийж байгаа бүх хүүхдүүдэд бий байгаа тавьж байгаа шаардлагууд нь ерөөсөө л өдөр болох нь те одоо манай хэлний курс ч гэсэн ерөнхийдөө нэгээс тав дахь өдөр 5 өдөр хичээл таагаа те бүр манайх бүр ингээд одоо яг энэ хэлний курсынхаа ангиг те бүр хүүхдүүдтэй одоо чи те дэлгүүрийг авч аваад энэ ч үуч хасан бүтэнсээ бүртэл сууж болно гэдэг те ерөнхийдөө ингээд эсвэл одоо те үнхээр тех хүүхдүүд завтаа байх юм бол үргэлжлүүлээ дараагийн ингээд шилжиж суух боломжтой ч юм уу бид нар өдөөсө хэл сурах те тэр хүүхдийн сонирхол ингээд байгаа тохиолдолд бид нар бүх боломжуудыг нэг санаж өгч байгаа. Тэгэхээр яг бидний одоо зав зайгүй ч юм уу те ажилдаа төрөлтөө хүмүүс тах юм бол яг нэгээс тав өдөр ямарч байсан та суух ёстой. А бид нар бол дор хаяж 2 цагийг өдөр болгон тогтмол үзэх ёстой гэсэн шаардлагыг тавьдаг байна те. Тэгэхээр яг манай хэлний курс сонсон хүүхдүүд бол ерөөсөө л өдөр болгон нэгээс тав өдөр хүртэл яг 2 цаг багштай ямарч байсан суудаг байгаа тийм. А тэгээд тэр хүүхэд үнэхээр хүсэх юм бол одоо 2 цаг ба түүнээс дээш цагийг бас юм чи одоо өнгөрөөж болох боломжтой. За энэ зүйлээс нэг зүйлийг асууя. Одоо Монголоос Германд явахаас өмнө урд нь өөр орнуудаар айлчилж очиж байсан уу? Ямар цэцүүдээр авчижсэн юм бэ Германд орно? За ямар ч сан Германд явахаас өмнө өөр улс орнууд бол яваагүйсэн. Хамгийн анх явсан орн нь Герман байсан. За гэхдээ ерөнхийдөө болохоор яг уу бид нэр интернетээс харах ч юм уу те мэдээлэл авах ч юм уу тиймэрхүү нөө боломжууд нь бас илүү байсан болохоор айгүй тэр зүйлүүдийг харж ирсэнээ судалж ирсэн. А тэгээд дээрэс нь нөө багш нар маань болон одоо ажиллаж байгаа хүмүүс маань айгүй зөвлөгөө өгдөг. Ийм байдаг, тийм байдаг те очоод одоо ялгаатай зүйл нь тийм байдаг гэсэн юмнуудыг нөө айгүй сонсож ирсэн болохоор бас нөө яг ирээд тэрийг хараад аа нөгөө яриад исэн юм уу нэ гэдэг ч юм уу те бас тиймэрхүү мэдээллүүд их байсан болохоор бас байсан. Юу нь л ямар ч хэлсэн мэдээч ойлгомжтой тий Монголын амьдралын юм аягаас бүр одоо шал өөр амьдралын юм аяг руу шилжиж байгаа гэдэг утгаараа бас сэтгэл санааны хувьд маш бэлтгэлтэй байсан гэдэг юм уу тиймэрхүү байсан. Аа. За тэгэхээр одоо бол энэ хоёр өөр нийгэмд амьдраад нэг жил болчихж байгаа юм биш үү тий. Тэгэхээр өөрөө хувьас харьцуулалтаа за одоо Германд нэг юм байна, Монголд нэг юм байна нэг юм харьцуулалт надад бичихгүй юу? Окей. Тэгвэл яг миний хувьд хамгийн анх энд ирээд харсан айгүй бодсон юм нь юу гэхээр нөө манай Монголд одоо бид нөө хогоо ангилж хайдаггүй те. Одоо яг тэр бүр ингээм хамгийн анх миний ингээд яг нүдэн дүртэжсэн гэдэг юм уу те. Яг анх эрэнгүүт ингээд одоо миний байх цочтой айл манадад ингээд хамгийн түрүүнд хогийн савнуудаа танилцуулчихсан багхгүй юу? Гэрээ танилцуулахаас өмнө. Тийм тэгээд ингээд айгүй олон те ингээд 3 4 хогийн сав танилцсан те. Чи ингээд энд ингээд пластик те энд ингээд био хого те энд ингээд зөвхөн цаасан аях хэрэгтэй гэдэг ч юм те энэ мэдчлэн ингээд
ахуун тий эн чинь бас ахуун юу одоо зүйлдэд орчоо тий энэ мэдчлээ ингээд ямархаатай зүйлүүдээс тэгэл би оо ингээд яагаад Монгол ингээд ингэж болоог юм бол гэж бодох ч юм уу тий хамгийн анх яг төрчихсэн сэтгэл яг ингээд тий хог ангилахтай холбоотой тийм байсан. Тэгээд энэ хамгийн их надад таалагдчихж байгаа зүйл нь одоо бид нар ямар нэгэн үйлчлэгээ ямар нэгэн байгууллага тий одоо холбоо ярихаар бол заавал ингээд цаг авдаг тий энэ болохоор нэгсэн до бас айгуух ингээд хоёр талынхаа хүмүүсийн ажлыг тий хөнгөвчлж байгаа тийм асуудал болтоо гэж бодож байгаа. А Монголд бол бид нэр туртаа үедээ яваад очичдөө шүү дээ тий. Одоо тиймэр ээ наа гэл тий. А энэ бол яг ингээд яг ямар чиглэлээр ямар асуудал шийдвүүлэх цаана тий. Хизээ ингээд манад цаг байна чи хизээд цаг авах боломжтой ингээд одоо ингээд нөгөө цаг аваад явдаг болохоор энэ бас ингээд нөгөө хийх юмныхаа ажилд бас ингээд айгуу их тийм юу санагддаг. Цохон байгуулт айгуу сайтай санагддаг. Тэгээд ер нь бол маш их цаг сайн барьдаг хүмүүс шүү дээ. Богино цагт маш их ажлыг амжуулдаг тий. Тэр зүйлүүд маш их таалагддаг. Одоо тэр зүйлд аягүй их суралцж байна. Аягүй их ингээд төлөвлөгөө гаргадаг болж байгаа. Юм аягүй сайн төлөвлөлт хийдэг болж байгаа. Тэнгүүд нөгөө нэг өөрт гаргаж байгаа цаг гэдэг ч юм уу те. Тиймэрхүү зүйлдер бас маш их одоо юутай болж байгаа. Давуу талууд их бий болж байгаа гэж харж байгаа. За өдрийн хэдэн цагаар ажиллаад одоо хэлэн ямар төвшөнд байгаа вэ? Ажиллаа. Проблем байна уу? Окей. А ямар ч байсан одоо бол энэ бол нөгөө нэг ажлын цагийн хувьд бол тийм өөрт биш. А 5-week буюу одоо энэ нийгмийн сайн дурын ажилтнууд маань өөрсдөө яг нөгөө мэрэгжлийн хүмүүс биш учраас заавалчгүй нөгөө нэг энэ мэрэгжлийн фабрикуудтайгаа ажиллах урт цагаар ажиллах шаардлагагүй. А тийм учраас одоо хамгийн миний ажиллах хамгийн урт цаг гэх юм бол 6 цаг. А тэгээд 3 цаг хагас 4 цаг гэсэн юм үнэн 3 ажлын хуваараар ажилладаг. Тэгэхээр ажлын цаг нэг тийм урт биш байгаа. За тэгэхээр одоохондоо бол BIS байгаа. B1 төвшөнтэй байгаа. Гэхдээ ерөнхийдөө бол хилний тал дээр B1 төвшөнтэй ч гэсэн мэдээж бэрхшээлүүд үүснэ. Яг тэгэхээр нөгөө нэг ажиллаж байгаа ажлын байр маань өөрөө мэрэгжлийн хэлбүүд гэдэг ч юм уу те. Яг тиймэрхүү одоо тийм мэрэгжлийн шаардлагатай нэр томьёонууд айгүй ашиглагддаг. За тэр талууд дээр илүү жоохон одоо юм асуудал проблем үүсдэг. А бусдаар бол нөгөө нэг энгийн өдөр тутмын яриа те тэр зүйлүүд бол харьцангуй гайгүй гэдэг. За баярлалаа. Уран цацрал сахирлаас нэг юм бэ. Хүүхдүүд маань бол одоо ерөндөө саяны ажилласнаас би дүгнэлтийгээ сонсоход нэг 3-аас 4 сарын хугацаа зарцуулаад ерөнхийдөө хөх тасрагч хөтөлбөр тамагдах боломжтой гэж ойлгож болохгүй хэлний хөтөлбөртөө тэр айлыг олох за тэгээл тэр хүүхдийн хэл сурах процесс за олцсон цайдын яамд бүртгүүлээ виз мэдүүлэх гээд эдгээр хугацаанууд яг хэдийн хэмжээний хугацаанууд болдгүй. Аа юу аа хүн хүн дээр бас өөр байгаа л да. Одоо нөгөө тэр хүний бас нэг итгэвч барималт те одоо сурах нөгөө хурд гэдэс чи те ямар нэгэн хил өмнө сурчсан бол бас айгүй хурдан сураад байгаа өөрийн арга барилаа олцсон нэг тийм харагдаад байгаа. За яг зуучлалын хувьд болохоор бид нар ингэдгийн одоо тэр хүүхдийг одоо дөнгөж аа бэгээс нүзээд эхлэнгүү за чи ойролцоо 3 сар германаар сурнаа. За тэр хугацаанд чи угаасаа сурах одоо тэр А1-ийн төвшин хүрэх ёстой тийм болохоор ингээд өдөр алгаа ингээд хийх хэсэг юмудаа хийгээд явах хэрэгтэй байд ерөөхдөө бол тэгж шаарддаг. Аа тэгтээ ингэдгийн бид нар нэг сар гарын үзүүлээд одоо нэг дөрмөө ягаад ингийн өгүүлбэрүүд асуулт тий одоо нэг юм өгөхөд бас нэг слвардад ойлгохоор хэмжээнд болгож агаад бид нар айлын хайх үйл явц нь эхлүүлдэг байхгүй. Тэгээд хилээ сурж авах хэвцэнд нь ерөөхдөө айлын олоод шалгалтаа өгөөд сертификат аваад ирэх нэлчэнд ороход бэлтэх хэмжээний ерөөхдөө тааруулахыг хичээдэг. Аа тэгтээ яг зарим хүмүүсийн хувьд бол тэгэл бас яг ингээл оюутан моётон одоо герман руу буцдаг үе ч юм уу те элчин та хүмүүс айгүй хамрагддаг одоо элчингийн цаг олддаг үе ч юм уу. За ингээд янз янз таарна л та. Тэг яг ганц 2 сар наар чашаа болно. Ерөөхдөө бид нар хамгийн хурдан зуршил хийжсэн өгөтгөл 3 сард ерөөхдөө германаа үзээд тэгээд бараг 3 сар болж хахад явжсэн. Тийм тохиолдол байгаа. Тэр хүмүүс бол яг оороо германаалаад 1-дүгээрт аягүй хурдан сурсан. Аа дээрэс нь сертификат нөгөө нэг А1-ийн сертификат гэдэг гарт тий шалгалтаа ч гэсэн аягүй сайн дүнтэй өгсөн. Элчиндээ ямар ч асуудал үүсээгүй. Аа нөгөө аягүй сайн дүнтэй болохоор айлаас яг хурдан сонгоно. Яг тэгвэл тэр хүүхдийг А1-ийн төвшөнтэй гэдэг нь чухалч гэсэндээ за А1-ийн төвшин дээр 60 оноо авсан байноу.
80 оноо авсан байна гэдэг чинь өөртөө тэр хүүхдийн чинь нөгөө нэг эзэмссэн хилний мэдлэг гэдэг утгаараа өөр үүдэг хэвгүй. Тэгэхээр одоо 80 оноонаас дээш чинь хүүхд одоо анаатай хүүхд байлаа гэж бодоход илүү хурд айл санах нь одоо агин төрөө сонирх нь тий. За наа чи хилэн арайгааг хүүхдээ энэ айл үгээ гэдэгдэг. За тэгээдс нөгөө нэг манай оператор явж байгаа хүмүүс маань бүгдээрээ бид нар өрхөдөө тиймэрхүү өсөл тавьдаг. Заавал тэр айлыг сонгох ёсгүй. Одоо бусад агентуруу тэгдэг гэж одоо муулахан ч одоо хайшин тий. Гэхдээ одоо бидэртээ самт үйл ажиллагаа бас явуулж байгаа манайхад анхдагч байгууллага яг Монголд анх энэ зуршлыг хийсэн. А гэхдээ манайхаас хойш бол мэдээж ганц хоёр одоо тиймэрхүү мэд хэдэн хүмүүс л байгаа. За тэгвэл одоо сонсоод байхад одоо энэ зөвхөн энэ айл байна чи энэ айлыг сонгож чи гэрмээ авах гэсэн юмуд гараад идэх хэрэггүй. Манад бол харилцагч агент төрүүд маш олон байдаг. Айлуудыг чөлөөтэй сонгох боломжтой байдаг. Тэгэхээр тэр тухайн хүн чинь нэг 7 хоног тэр айлд байх ч байгаа хамаагүй шүү дээ. А нэг жилийн хугацаа гэдэг чинь бас хугацаа ахгүй тий. Тэгээд дээрээс нь тэр хүмүүсийг ойлгох, тэр хүмүүсийг бас хөндлөх тий. Нэг тиймэрхүү асуудлууд гарна тийм болохоор бид нар чинь айл сонгохтаа ингээл амар ум хам яарал тий. За эхний айл надад таалагдсгүй ч бас амаг хөгж авах юм шиг хэрэггүй. Нэг сар хүлээх тий. Одоо магадгүй сарын дараа айлтай болж болно тий. Гэхдээ ерөнхийдөө манайх бол зуршлал одоо ингээд материалаа өгөөд одоо бидэрт бүх материалаа бүрдүүлээд өгсөн хайж байгаа тохиолдолд ерөнхийдөө 7-14 хоногийн дотор бол угаасаа айл хэснэ гэхэд ороод ирдэг. Тэгээд бид нар хүүхдүүдээ за энэ бол угаасаа элчинд ороод биш А1-ийн шалгалтанд ороод тэнцэн. Тийм болохоор гайлын хажаагээд угаасаа бид нар угаасаа элчинд орохоос нь биш шалгалтанд орохоос нь өмнө аль хэдийн зурчлалыг явуулаад эхэлсэн юм байна укгүй. Тэгэхээр ерөнхийдөө яг хоо 3-аас 6 сар гээд ойлгочих жив ерөнхийдөө болно. Яг явах хугацааг бол тий. Гэхдээ 3 сар бол бас хүн бүхэн 3 сар дотор явахгүй л тий. Тэр бол аюу хугацаа гэсэн. Бас элчинд таарсан байна тий. Тэр үх шалгалтанда хурдан тэнцсэн байна. Иймэрхүү зүйлүүд бас цаанд гарцсан. Бас хүмүүс хурдан очихдаг. За баярлалаа. За Пагмагшаас гэдэг. Та сайн нөгөө төгжин штэ. Одоо хүүхдүүдтэйгээ хэлний асуудал дээр анхаарал тавьдаг. За мөн цаашгаа айлтайгаа холбогдохт нь бас хэлний дэмжлэг өгөөд пермитл үнгийн яг ингээд одоо зөвчлөлтийг яг өөрөө хардаж явуулдаг гэдэг юм. Тэгэхээр одоо хүмүүсээс ямар хамгийн нийтлэг асуудлууд гардаг вэ? Одоо зөвчлөлөөс хүүхдүүдээс. За ерөнхийдөө асуудал гарч байгаа хүүхдүүдийг эхний ээлжинд бид нар ерөөсөн хамгийн түрүүнд бидэрт хэлээрэ гэж заавалчгүй тий энд байхт нь л ер нь бол хэлдэг байгаа. Ямар нэг одоо тэнд очиод үл ойлгол зэрэг гарах юм бол тий хамгийн түрүүнд наттай холбогдороо гэж тий. Тэгээ тэрийгээ сайхан биччих гэдэг тий өөрөө. За ингэсэн ингэсэн ийм ийм асуудлууд гарлаа гэж тий. Тэгээ бид нөгөөх нь авч үзье. Яг өөрөөс нь шалтгаалж байгаа бас асуудлууд бас бийж болно тийм ээ. Тэгэхээр за одоо тий чи энэ дээр анхаараарай. Энийг ингэх юм байна, ингэх юм байна гэдэг юм аа. За эсвэл нөгөө нэг оцсон айл маань бас өөртөө тий одоо нөгөө тавьжсэн одоо анх нөгөө хамтжсэн эсвэл шал ондоо бийдэг ч юм уу тий. Одоо очсон чи хэлний курс байхгүй байна ач гэдэг юм одоо ямар ч үдэ хэлний курс хизээ явуулах нь мэдэтгэхгүй байна эсвэл надад одоохондоо данс нээж өгсөнгөө ингээд би цалингаа бас аваагүй байна ч гэдэг юм уу тийм хөө тохиолдлууд бас гардаг. Тэгэхээр яг энэ үед нь би одоо нөгөө зуучлал одоо би өөртөө ярилцаад ерөнхийдөө асуудлыг мэдсэн байгаа юм чи а тэр хүүхдийг зуучилсан одоо манай герман талын агент лүүгээ би ерөнхийдөө нийлчихэд сануулдаг байгаа тийм ээ. Тэгэхээр манай одоо нөгөө сануул агентлагч хүмүүс маань цаашаа газ фамили холцогддаг ч юм уу тий. За эсвэл бүр одоо gas family тий эсвэл зочин айл эсвэл манай зуршлагч агент болоо бид дөрвөн талар нэг цаг өдрөө товолж байгаа бид скафтж бас ярилцаад энэ энэ асуудалтайг ингэх юм байна гэсэн юмнуудын бас тавьж өгдөг байгаа тий. Харин тэгэхээр нөгөө А1-ийн мэдлэгтэй авсан хүмүүсд маань бас нарийн шарын юмнуудыг ойлгохгүйгээр бас Тэгээ яг үнэхээр тэгэхээр нөгөө тий хилний бэрхшээл гардаг учраас одоо нөгөө дөрвөлээ сууж байгаа Skype хэд гэн би одоо орчуулгуудыг ерөнхийдөө хийж өгдөг. Нөгөө битсэн байсан надад тавьж өгсөн тий иймэрхүү асуудал гарсан гэдгүүдийн ерөнхийдөө би хараад уншаад танилцаад ерөөсөндөө орчуулга хийж өгдөг тий. Тэгэхээр ихний ээлжинд ерөнхийдөө би хүүхдүүдтэй тий явж байгаа хүүхдүүдтэй ер нь бол сайхан бичих хэрэгтэй тий. Тэр бол хамгийн зөв тийм ээ. Бичээд ингээд явчвал тий эхлээд нэг 3 сар хүүхэд манад жоо ойлгохгүй ч юм уу чихэн монгол асуудлаа бол бэдэг. Тэгэхээр ер нь бол бичгээр явах нь хамгийн зөв гэж бас хэлдэг байгаа тийм. Тэгээ би энэ дээр нэг юм нэмж хэлж болох уу? За. Гардаг асуудлууд одоо мэдээж нөгөө нэг 500 гаруй хүүхдүүд зуршлуулсан
Учираас тийм энэ олон жилд бол угаасаа янз янз асуудлууд бол гардаг. Гэхдээ тэрийг одоо ингээд тоочвол бүгднийг ярих гэдэг бол бүтэхгүй. А гол яг гардаг асуудлууд бол ихэд хилний асуудал гэдэг ч юм бол зөв. Мэдээж А1-ийн 2-3 сар сурсан хүүхд бол мэдээж ингээд очиад тачигнал германаар ярихгүй нь угаасаа хүн бүхэнд ойлгомжтой. Гэхдээ одоо бид нөгөө эндээс авах байгаа хүмүүсдгээ нөгөө элчин тэнцэл бол эсвэл А1-ийн шалгалтаа тэнцэл бол нөгөө өдөж ингээл явах гэж байгаа гэж хувцанараа бэлдээ шоудад алгуулчихдаг байхгүй юу гэдэг их хөвгтүүд. Тэгээд мэдхгүйгээр ядаж хилээ сурах одоо үгээ чийжлэх те. Үнэхээр ингээл амар нөгөө лаг цогц зүгэлбэр бүтнээр яриад авахгүй ч гэсэндээ нөгөө нэг үг сайтай те. Үг цээжсэн үг сайтай байна гэдэг чинь аюу а сайн баггүй юу. Тэгээд үгээ сайн зөөжлж ээ гэж ярьдаг. А дээрэс нь нөгөө нь юу аа бид нар одоо явахт нь ярьдаг гэдээсэн шүү дээ, тэ соёлын юу гэд. Ерөөхдөө тэр тэрийг бас хүмүүс хөвгтөөс амар анхаарч одоо ямар бас өөрөө ч гэсэн сонирхож байна шүү дээ. Тэгээд герман улсын одоо яг сонирхдаг одоо YouTube дээр юу гэж хийсэн гаш юм тийм үү. Тэрийг өөрөө ч гэсэн айгүй сонирхож судлаж өөрөө бас айгүй хөчөөл зэтгэл гаргуул айгүй зүгээр. За тэгээд нөгөө нэг одоо энэ хүүхэд зэрэгчээр явдаг хүүхдүүдийн одоо гардаг гол асуудал бас юм байгаа. Тэр айлаас урилга гэрээ гэж ирдэг. Урилга гэрээг бол одоо жишээ нь 2002 он 2000 одоо жишээ 2002-оос 2008 оны хүүхдүүд бол ингээд бүр урилга гэрээг бүр өөрөө орчуулдаг байсан. Одоо л бид нар за одоо энэ хүүхэд А1-ийн төвшөнд урилга гэрээ орчуулах хэрэгтэй гэж бодоод ингээд баяр толгойг нь нэлээд байгаа хгүй юу. Ерөнхийдөө бид нар ингээд хэлж өгөө да. Гэхдээ тэр хүүхэд бол урилга гэрээг авсан тохиолдолд эсвэл ирээгүйсэн ч гэсэн загвар урилга гэрээнүүд бол манад байгаа. Тиймээг авч уншаад танилцах хэрэгтэй. Би одоо яг ямар хэрэгтэй юм тий. Миний яг юу юм? Миний эрх одоо хаана зөрчигдөж байна гэдэг юм уу? Тэрийг нь мэдчихээж айлтаа асуудал ярихгүй бол одоо өөрийнхөө хийх юм ойлгоогүй эсвэл зөрчигдөж байгааг ойлгоогүй тий. Ээжэж асуудал ярихаар нөгөө нэг айлчин агентуртаа бол өөрийгөө аягүй гоё илэрхийлж штэ. Тэр бол одоо хэлэн муу учраас ингээд дунд нь авчигдчихдаг. Буруу болж үлддэг тийм. Тэгэхээр өөрийн зүгээс яхаас өмнө урилга гэрээгээ сайн ойлгох нь айгүй чухал. Тэгээд би бас нэг хэлэх гээдсэн юм нь одоо нөгөө зочин айлд очиод угаасаа айлд байх бол угаасаа амаргүй тийм. Монголд ч бай, одоо хаанч бай, хүний гэрт байна гэдэг бол амаргүй. Тэгээд тэр бол ингээд нөгөө сэтгэл санаанд өөрөө сэтгэл санаагаа сайн бэлтгэхийн зөв. Уйнагийн ярьж байгаа айгүй зөв. Одоо би айлд байна тийм. Одоо ямар нэгэн хүн дэмий би хөнгөө хүлээж авах сэтгэл зүйтэй байна тийм. Гэтгээ өөрийгөө том хүн гэдгээ айгүй сайн ухамсарлах хэрэгтэй. Одоо их жахтай ч юм ээж авдаа эрхэлж байгаа юм шиг эрхлээд байна гэж байхгүй. Яг юу их стэйн тий яах стэй. Тэрийг айгүй сайн ухамсарлах хэрэгтэй. Аа тэгээд манад нөгөө ганц гол гардаг нэг асуудал бэдэйн нэг дийлэх. Тэр нь болохоор нөгөө гар утасны хэрэглээ. Айгүй их давтагддаг байхгүй юу? Одоо дээр үед бол нөгөө гар смартфон байхгүй, хөвчл нөгөө нэг лаптоп тий компьютероос интернет руу ордог. За тэн дээр бол ингээд сууж байгаа хүн аюух сууж байгаа нь харагдана. Тийм болохоор хүн өөр ингээд болчдаг тий. А одоо болохоор нөгөө өөрийн мэдлэггүй, бүр ухамсаргүйгээр одоо ингээд утаа ингээд бид нар ч гэсэн яг одоо хүн ихтэй тий. Баян ингээд нөгөө чеклэл ингээд хараад байдаг тий. Тэгэхээр тэр бол яг ингээд нөгөө зочин айл байгаа одоо манад одоо шинэ хавтар ирсэн байлаа гэхэд минь би одоо зочин айлын одоо эцэгтэй байлаа гэж бодход миний хүүхдийг харах нь тэр үний хувьд одоо тэр ажлын 5-6 цагтай тий тэр тухайн тэр анхаарлаа тэр хүүхдэд аягүй сайн хандуулах ёстой гэж би хараад байгаа байхгүй юу. Нөгөө нэг герман руу очсон хавтар хүүхдүүдийн хувьд бол би нэг сүртэй хараагүй шүү дээ тий зүгээр л харсан шүү дээ. Фэйсбүүкийн чат уншсан шүү дээ гэдэг юм уу тий. Тэгэхээр миний бодлоор бол одоо эндээс авч хүүхдүүд тэр апер одоо хүүхэд харах хугацаанд аль арга тэр хүүхдтэй яаж өөртөө ойртуулах уу, ойлгуулах уу, айлтайгаа илүү сайн яаж ойлголцдог болох уу тий. Эхний эдэн сар бол тэр аягүй чухал. Тэгжээч тэр хүмүүс чинь тэр хүүхдэд чинь илүү одоо өөртөө соёлын талаар ямиг илүү нээлттэй хэлж өгөх, тайлбарлах, ямар нэг айл руу авч явах тий. Тэр хүүхдийг юм сургая гэсэн сэтгэлэн төрөх байхгүй. Тэгвэл л одоо ингээд юм ажиллаж яж байгаа ч юм шиг тий. Тухайн цагт ингээд нэг хүүхд харсан нэртэй тэгээд хилээ сайн дээшлүүлэхгүй, уцаа авах байгаа үнийг арахаар бол сэтгэл зүтгэл гарахгүй ангиж үзээд байгаа байхгүй. Ер нь бол манайх руу айлууд ч мэйлүүд өчдөг, агентууд ч мэйлгчдэг. За манай офтерууд бол одоо бидрэлүү чатлч өчдөг.
Яг хоёр талаасаа бас нэг иймэрхүү юм бичээ та. Одоо айлууд нь энэ хүүхэд ингээд яг хийх ёстой юм хийхгүй байна, хичээл зүтгэл гарахгүй байна, хилээ сайжруулахгүй байна гэдгийг жаах байхгүй. А нөгөө талаас болохоор би ихтлэх хурд яддгаа л явж байгаа. А уцаа бол нэг хальтарсан. Гэтэл бид нар ингээд өрцөө байдал тарч байгаа. Тэгэхээр анханасаа л хүүхдүүд яг хийх ёстой юм хийгээл одоо чөлөө цаг үедээ бол айлууд одоо герман догомс чинь тэгж хүний юмруу халтдаг хүмүүс биш тээ тий. Одоо орж ирээл чи амлалт өдр юу гэж байгаа, тэр тасаа очих юм уу? Тийм байхгүй учраас яг нөгөө нэг юм гренц яг өөрсдийнхөө яг юу гэдэглээ а яг байх ёстой юм аа бүрийн ахаа бүрийн мэдх ёстой. Ерөнхийдөө бол яг нь Монголд байгаа хүмүүсийн нэг хандлага гэж харагдаад байгаа юм шиг байна. Нилээх гарцны хэрэглээд орцсон. Германд бол яг ажлын байрны дээр гараад ирэхлээр уцыг таг хаагаа тэрээс илүү ч юм уу 20-с сануулгын дараа уц алдчих байгаа гэдэг нь шууд хүн нэг юм болдоггүй гад ажлаас халтаа. Тэрийн хүүхдүүд нь шээ. За энэ бичлэгийг сонсож байгаа охтууд маань хөвгүүд маань айлын хүүхд тасрагчаар сахин салбарын төс хүүхдүүд маань бол сайн хаарц сонсоод тэ бас ажлаа маш одоо үүрэг даалгавар хариуцлага байгаа гэх юм шүү. Герман улс бол маш одоо герман хүмүүстэй одоо ойр дотн харилцаад гэрт нь амьдраад ингэж явлаа. Соёлоо тэгээд одоо юу гэв юм те өөрт хувил өөртөө юм үнэт зүйлийг за тэгэл юу гэх юм тэр улсыг бол маш сайн тайлбарлаж өгдөг их хүмүүс хүмүүс байгаа. Тэгэхээр ийм гоё үйл ажиллагаа явуулж байгаа та нартай бас баярлалаа. Хэлийн ялгаа гаргаж ийм тэр чинь бас өөр бүхэл бүтэн тэр айл гэдэг нэг жижигхэн айл гэдэг чинь бас нэг тийм орон зайгаа өөр хүнд дэлгэж өгөөд тэгээд амархан үе талхаа дэлгэж өгөөд шал танихгүй нэг авчрах тийм амархан асуудал биш нэ. Айгуу том зориг шүү дээ тий. Одоо бид нар бас би ингэж ярьдаг байхгүй юу? Оперуудад одоо ингэ нөх амархан хийгээд байгаа юм шиг санагдаад байгаа. Оперууд ч гэсэн айгуу хүнд юм хийж байгаа. Айгуу том зориг эндээс авж байгаа хүмүүсийн хувьд бол тий. Айн насыг хариуцж байна тий. Айгуу том зүйл хийж байгаа. Тэгэхээр айгуу мундаг байгаа аахгүй юу? Бас ийм зориглоод явж байгаа хүмүүсийн хувьд тий. Тэрийг бас айгуу сайн үнэлээд тэгээд би өөрөө ч гэсэн хоперор бас байсан. Тийм болохоор бид нар нөгөө нэг манай багш нар ч гэсэн иймэрхүү хөтөлбөрөөр Германд байсан хүмүүс чинь ясмахаараа мэдэрсэн тий. Юу нь гоё юм? Юу авчаасаа тий. Тэр тухайн үед одоо би тихгүй яваа гэж юм уу тий. Тиймэрхүү бас бодогддог. Одоо би чинь 18 төд явж гисэн гэхэд одоо энд 17 18 төгтөд айгүй мундаг болсон явж байгаа хөлтөг байгаа ингээ өөрийгөө бэр алгцсан би ингэн тэгэн гэдэг тухайн үед би бол одоо яваад үзье да гэсэн бодолтой байсан. Тэгээд очиод бол тэр тухайн айлд байх эсвэл ингээ Монголоос дөнгөж хэлний курсээр нөгөө нэг сургууль сурах гэвдэ штэ тэр хоёрын ялгаа бол үнэн асар том. Айл байсан хүүд бол тэр Германы соёл руу бүр уусч байгаа аахгүй тий. Юу чухалны юу чухал биш юм. Тэр хүн юу хэлж болох вэ, болохгүй вэ ч юм уу тий. Тэрийг аюулсан ойлгодог юм шиг санагддаг. Тэгээд манайх нөгөө бас зундаа аялын компани байгаа. Тэгээд танилцуулган дээр дутуу ийцсэн. Аялал жуулчлал явуулдаг. Тэгээд Германт орнуудаас жуулчид авчирдаг. Тэгэхээр бид нар оперер байсан эсвэл германд нөгөө манайхаар зурцуулж байсан хүүхдүүд 100-100 90-аас манайдаас ажиллах хүсэл тавьдаг нөгөө гайдаар хөтчөөр айгүй дуртай авдаг бид нар. Тэгээ тийм хүмүүс чинь ингээд тэр хүмүүсийн те бас ингээд юг тэр хүмүүс чухал юм. Одоо тэр айлж явж байхад айгүй мэдрэмжтэй байдаг байхгүй. Тэгээс одоо германд амар супер ярих нь болоо. Хүмүүс чинь хамгийн том шаардлага одоо тавигдах шаардлага бол биш. Тэгэхээр айл байснараа одоо монголчуудын хардаг өнцг гэвэл манайхаас явж байгаа хүмүүс айгүй хөөстөө айгүй олон хүмүүс тийдик одоо миний явсны гипти хэлээрээ тий. Бид чинь бас ингээд хийсэн юм а баталгаажуулах га зураг дарж үлдэх виз нь гарсан гэсэн баталгаа авч үлдэх тий. Тэрийг бити олон нийтэд тавиараа ч гэдэг юм айгүй нуудралтай айл байгаа. Яг хоо энэ ч соёлын солилцооны хөтөлбөр шүү дээ. Тэрнээсш айлд одоо үгийн зарц бол шиг амьдрал, тэ амир хэцүү, зовоол, нэтийн юм бол байхгүй шүү дээ. Тухайн соёлын хөтөлбөр бүр маш олон жилийн өмнөөс маш олон улсад хийгдэж байгаа олон улсын хөтөлбөр шүү дээ. Тэгээд тэрийг бол бид нар айл болох ойлгуулах гэж одоо хичээдэг. Тэгээд мэдээж айгүй олон хүмүүс дөнгөж очихныхаа дараа л яг ойлгохдаг байх гэж боддог. Очоод задраа тэрөө айлаас сурах юм аа сураад цаашаа яах вэ их үг айгүй олон айгүй мундаг авдаг хүмүүс маш олон байгаа. Тийм маш мундаг хүмүүс
одоо мэрэгжилтэн болсон, герман сураад, депутат ирсэн хүмүүс байгаа янз янз байгаа. Энийх төлөөлөл бол манай буйнаа л та. Одоо яг өөртөө ихтэй тийм ингээд нийгмийн ажил хийж байгаа хүмүүс чинь шал өөр байгаа байхгүй юу? Ихтэй. Тэгээд одоо ч гэсэн айгу оперийнхаа нэг жилиг дуусгаад айгу амжилттай цаашаа явж байгаа юм байна. Тэгээд бас амжилт хүсье. Буйнаа л ойр. Яг үнэ. Тийм, энэ төлөвт бас нэмээд хэлэх юм бол миний бодлоор бас ийм байдаг. Ерөнхийдөө болохоор зэрэг хэрвээ чи нөгөө шууд их сургууль сурахар ч юм уу те, эсвэл шууд хэлний курс хамрагдхаар, эсвэл Ausbildung хийхэр ч юм уу те, германд шууд одоо ирэх боломжгүй те байгаа бол магадгүй оперийн хөтөлбөр өөрөө айгүй тийм том давадтай бас богинохон хугацаанд те ирэх боломжтой, бас нэг боломж байхгүй юу те. Тэгээд бас хартайгаа тий. За. Буйнагаас бас тэгвэл дахиад асууя. Би болохоор сайн буйнаг одоо шууд нөгөө файлэрстэй албайтаар герман руу буцсан гэж ойлгоодсон юм байна. Эхлээд офер байсан юм шүү дээ тийм. Яг ингээд айл руу шал тэмхгүй айл руу ингээд ороод хүмүүстэй танилцаад одоо тэр за хүүхд тарахор миний ажил энэ айл бол миний зочин айл ч юм уу тий. Ингээд явлаа. Ямар сэтгэл төрсөн бэ? Ер нь бол жилийн хугацаанд бол би маш тухтай тий ер нь маш гоё байсан. Тэгэхээр нөгөө нэг хамгийн эхлээд бас нааша ирэх заяа хүүхдүүдийн хувьд нөгөө айлаа зөв сонгох гэдэг асуудал бас маш чухал юм байна гэдгийг бас ойлгосон. Ер нь бол зөндөө олон нөгөө нэг юм тамаглалууд байсан тий. За ямар ч гэсэн ингээд манай төчөө айлын маань эцэгтэй намайг онцны бодлоос тусч авч ийсэн. Тэгэл за одоо ямар байр, ямар байшинд очихул за яг нөгөө ингээд интернетээр өрөөнийхөө байх зураг мөрөг ч юм уу те тиймэрхүү юмнуудыг хүлээгээд авсан юм бидөө мэдчихэж байгаа те. А гэхдээ яг яаж хүлээж авах бол амьдралын юм аяг ямар бол те би яг яах ёстой бол гэдэг нь маш олон юм ингээд зүйлүүд бодогдож ийсэн. А гэхдээ ер нь бол би яг энэ хүмүүстэй ямар байна? Тэр хүмүүс надтай яг тэгж харьцсан гэсэн бас бодлыг айгүй хүмүүс түрүүнд бодож ийсэн. Тэгээ ер нь бол айл олох ярилцах, айл олох юу үсэж байгаагаа хэлэх те. Айл олох ингээ ойлголцох тал руугаа илүү анхаарах хичээж ийсэн. Тэгээ одоо саяын тэр нөө утсаа оролдох гэдэг зүйлтэй холбоод ярихад жишээлбэл те би ингээ магадгүй бүр ингээ зайлшгүй одоо нэг утсаар ярих терминтэй болов те би ингээд нэг нууц ингээд оролцож байгаа хүн би зүгээр хилчихэд ингээд ямар ч асуудал үүсэхгүй те. Би одоо ингээд хэдэн цагт яг ийм ажилд очрос би ингээд уцаад түр оролдох хэрэгтэй байна уу те энэ боломжтой юу гэдэг ч юм уу те. Ингээд хилцэн нь илүү их амар байдаг. Хоорондын ингээд харилцаа холбоонд ирч гисэн те. Тиймэрхүү зүйлүүд одоо байгаа. Тэгээд манай зочин айлын хувьд бол айгүй тийм нээлттэй одоо тийм баяр ёслол юу гэдэг те бүх тийм юмнэр айгүй тийм гоё одоо банк тасралтгүй бүр яг ингээ гоё тэмдэглэдэг гэдэг ч юм уу тий тэр болгоныг нөгөө нэг яг нөгөө соёлынхаа онцлогийн үүднээс надад маш их ойлгуулдаг тайлбарладаг бүх баярыг ер нь намайг байх хугацаанд алгасахгүй тэмдэглэдэг байсан. Тийм байна. Тийм тэгээд буняа дээр нөгөө нэмж хэлэхэд юу байсан л та тий бид нар нөгөө эндчнээс зуучлаж байгаа хүүхэд болгон дээр заавалжгүй нөгөө айлтайгаа холбоотой болчдөг. Тэгээ зуучлал эхэллээс бол ерөөсөн тэр айлтай хамгийн түрүүнд мэйл бичдэг байгаа. Тэгээ мэйл бичээд шууд одоо юунаас утас бүх юм хөгжсөн болохоор WhatsApp-аар ч юм уу, тэгээ Facebook-оор ч юм уу холбогдоо. Явын офтлоо одоо нэг өдөр тутамдаа тэгээ виза мэдүүлж юм би. За би одоо ингэ чинь одоо би одоо ингэ худалдаа бол яг юм чи манай найзад намайг гаргаж өгөх чинь гэсэн. Ерөөсөө баян эндчнээс очтлоо ерөөсөө тэр айлтайгаа дандаа холбоотой бай гэдэг шаардлагыг бид нар дандаа хүүхдүүдтэй тавьж өгдөө. Тэгвэл арай нөгөө сон хүүхэд маань шууд танихгүй байл ертөөсө бууж байгаа огт биш тий. Тодорхой хэмжээгээр нөгөө харилцаа холбоотой байсан учраас ерөнхийдөө яг таньдаг айлгаа найзыгаа харж байгаа юм шиг тийм сэтгэл үүсгэхээр та нар одоо ямар ч утсан ингэж бичтлээ явтлаа ингээд холбоотой бай гэсэн шаардлага ус тавьдаг байгаа. Тэр бас их төхөн болдог багч би бодсон шүү дээ тий. За. Тата цахилаас би дахиад нэг зүйлийг асуугаадах юм. Үн төлбөрийн хувьд болохдоо танай агентураас ямар байдаг вэ? Хэлний курсын үн энэ талаар ярьж болох уу? Зөвчлөлийн үн за тэгээд гэрээний хугацаа юу нэг хизээ дуусдаг вэ? Болно болно. Ерөнхийдөө төлбөрийн талаар бол бид нэг нуугаад байдгүй. Зуучлалын төлбөр бол маш олон жил яг энэ төлбөрөөр юу энэ дүнгээ барьж авч байгаа. Манай зуучлалын төлбөр болохоор $500. За энэ төг 3 хувааж авдаг. Бид нар тэгээд одоо оперор явъя гэдэг ирсэн хүүхдтэй гэрээ идэг. Гэрээ ихгүй бол манайхан чагны төлбөргүй занд таа шти.
Магадгүй хоёр гадагшаа охин хөөцөлтэй явчихдаг байхгүй юу? Ихэнх нь те. За тэгэл за энэ бүтвэл энэ магадгүй аюу нөө бүтэхгүй тал нь ихэд учраас хүүхд чинь те бас цаг хугацаа хэтэрхий ойл дими юм дөрөхөө гэсэн айц байдаг ба. За тэгээд бид нар гэрээ ээгээд ёо 3 угаад авдаг. Тэгээд гэрээ ээгээд нэг дэх төлбөр аваад хоёр дахь төлбөр болохоо за ингээд чи хилч ингээд нэг арай нэг гаг болчлоо те. Чи одоо айлаа хайж хэл. Ийм зураг аваад ирч гэдэг юм уу бид нар ингээд нөгөө тавигдах юмудаа нэрхтдэг юмудаа аваад материалын одоо харилцдаг агентуруудтайгаа одоо харилцдаг агентурууд руу явуулдаг. Тэх үедээ одоо цачаа айл хайх төлбөр авдаг. Дараа нь нөгөө нэг энэ заа энэ айл айлтай холбогдсон шүү дээ тийм. Тэгээд хоёр талаас хуцаар ярина, Skype-аар ярина. Тэгээд за ингээд сонгоё гэд энэ хүртийг өрийа гэд нөгөө хүтсэн гэсэн зөвшөөрөөд хоёр талаас ингээд зөвшөлдсдэг. Тэгээд урилга гэрээ нэрэнгүүд одоо элчинд орох. Өрхөдөө бэлэн болчихчихгүй урилга гэрээ нэрхээр одоо элчинд орно гэд одоо сүүлийн төлбөр авдаг. Манай гэрээ дуусгахад хараа тэр хүүхэд яг явахдаа онгоцоо анхныхаа билетийг бичүүлээд манайхаас одоо за ингээд дууслаа гэд манай дээр байсан зураг мөрнүүдээ аваад тэгээд гэрээ дууслаа гэсэн. Гэрээний дуусгаар гэрээ бас ингээд гар усаа зураад явдаг байгаа. Тэгтээ ерөнхийдөө бол ингээд одоо нөө зарим газрууд ингээд яваал бол хамаагүй тий. Манай Германд очицсан л бол одоо чи манайх биш ч юм уу тий. Ийм бол байхгүй манах угаасаа манахаас оперер явсан хүмүүс бол уцаад холбогддог. За ихэнх сайн байгаа хүмүүс бол чимээгүй байдаг. Тэгээд асуудалтай байгаа хүмүүс бол тухайн цаг үедээ бас ингээд бичдэг. Тэгээд нөгөө нэг хаос нөмөн төр соёлын хичээл дээр бас хилтгэлтэй ингээд аарсаар жижиг сажигомоор бол бидрэлээ бас бичихгүй байхаг хүмүүсээс өөрсдөө боддог байх. Бас тэрүүгээр нөгөө нэг аргалаад тий уучраа олохыг хичээдэг баг. Одоо үгдийн тэр айл намайг нэг цаг хүлээлгчлээ, нэг цаг илүү орой ирлээч гэт юм тий. Тэр бол асуудал бол биш тий айл таам чин тий. Тэгэхээр бидэн талтай ойлголцол магадгүй тэр айл 5 цагаа бариагүй 6 цаг тэр үртийг байлгацсан бол тий. Би амралтын өдрөөр тал ажил мэдэлдэг байсан бол би арай жоохон эрт тарчиж болох уу? Би нэг юм явъя гэж хэлэх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр тэрийг бид нар ингээд хэлээд зүгээр хөчлөөтэй үзэл бодлоо чөлөөтэй илэр хэлэх хэрэгтэй гэд хэлж өгдөг байгаа. Тэгэхээр өөрөхөд бол төлбөрийн хувьд алдуучлалын төлбөр л манай хавдаг. Хилний курс бол тустай байдаг. Зарим хүмүүс болохоор хилээ сурцсан байдаг. Эсвэл хилээ сураагүй ч ирдэг тий. Хилний курс нь болохоор сар сараар төлбөр авдаг. Манай 220 мянган төгрөгийн төлбөртэй сарын. Тэгээ ерөөхдөө 3 сар гэхээр 660 орчим гэж бодож байна. За яг хуу ингээд 3 сар яг А1-ийн төвшин ингээд үзэж дуусгаад шалгалтаа өчөөд нөгөөний элчинд орох хүртлээ ярааны бэлтгэл гэж анги бас байдаг. Тэр нь бас сар явна. Тэр нь бол нэхвчлэн дөрөн үзэж авахгүй. Одоо элчингийн ярилцханд тухайн айлын материал өөрийнхөө одоо нөхцөл байдалтайгаа өөрийгөө хэрхэн илэрхийлэх вэ те яриа их гэсэн. Нэг хэсэг ерөнхийдөө 2002 оноос нэг 10 эсвэл 11 он хүртэл санагдаад ахын ярьсан аюу хүнд авдаг байсан. Хоёр удаа шаталт авдаг байсан. Нөгөө цанхан дээр эхлээд нэг герман хуяраа дараа нь өрөөнд оруулж ирдэг байсан. А дараа нэг хэсэг нөгөө А1-ийн шалгалтын сертификаттай л бол тэр хүртэл дэлгэж дуудахгүйгээр шууд виз нь гардаг байсан баггүй. А одоо болохоор өнгөрсөн жилээс ахуулаад ерөнхийдөө хүмүүсийг ярьцлаханд оролцдог болсон байгаа. Гэтэл тэр нь бол нэг хүнд ярилцлагад биштэй. Одоо нөгөө тэр хүүхдээ юунд тогч байгаа мэдчихэв үү гэдгийг шалгадаг байхгүй юу? Тэр л аягүй байх ёстой зүйл гэж би бодож байна. Яагад вэ? Одоо ингээд аягүй их нөгөө эн чинь одоо Европт жишээ нь те аягүй олон хөрш орнуудтай байна. Одоо манайд бол хоёр хөрш орнтой байна те. Дэлхийн нэг төр интернет бүр чөлөөтэй цацагдчихээн. Тийм үед бол нөгөө элчин бас ингээд шүүлтүртэй гарах нь аягүй зүг миний бодлоор. Тэгвэл одоо нөгөө би юунд яваад байгаач мэдэхгүй магадгүй за герман руу л гарч ивэл гээд зуршлуулсан хүмүүс бас байх талтай байхгүй. Ямар айд учраас юу их айлынхаа танилцуулга чи мэдхүү гэдэг үгтэй яагаад явж байгаа нэ? Чи өөрөө ахын чамд ямар хэрэгтэй юм ч гэдэг юм уу? Иймэрхүү асуултыг бол угаасаа айлч илчин дээр тавьдаг баг. Энэ бол амар хүнд ярилцлага бол биш. Тэрэнд бол ордог. Тэгээ тэрний ярилцханд бол бид нар яг ярааны ангид хүмүүсийг суу гэдэг. Одоо нөө хичнээн сайн үнтэйсэн ч хамаагүй. Тэг ингээл тачаан тал ярихгүй шүү дээ. Тэгээ тийм төвшин төвтөд чинь. Тэгэхээр өөрийгөө зөв илэрхийлж те
тайлбарлаж чаддаг болохын тулд ярианы үед ягаад ядаж бид нар яриаг нь засаад тий чи ингэж яана та чи буруу яриад энэ ч юм тэрийг бэлдэж өгдөг байгаа. Би санаад энэ 2010 оны үед айгүйх нөгөө нэг хуваараа зуучлах хүмүүс ихвээсэн. Одоо энэ офер хүүхэд засрагчийн юг хийдэг одоо Германд магадгүй байж байгаа тэрсэн ч юм уу оюутан байсан ч юм уу тэр хавьд нэг айлтай танилцаал те одоо начиг аюу ажилсаг тийм хүүхэд байн хэл сурсанаар халтаа оперер гээд аваачаад ингээд тэр айллаар урилга бичүүлээл элчинд оруулаад ингээд үе аюух байсан. Тэгээд нөгөө хүний наймаа те гэсэн шиг юмнаас манайх бас холхалтанд аюу хөртдөг л дөө манай байгууллага яагаад гэвэл нөгөө хүүхэд засрагчийн хөтөлбөр чинь тавигдах шаардлага нь аюу баг. Хүмүүс баг гайхмаар санхүүгийн баталгаа авахгүй тий. Одоо оршин суух муух одоо тодорхойлт модорхойлт авдгүй штэ. Аа зөвхөн ингээд юу хилнийхэн төвшин А1-ийн төвшин буюу суур төвшин. За тэгээд насыг нь харгалзаад эрэгтэй эмэгтэй хамаагүй явуулдаг тий. Тэгэхээр нөгөө хүний наймаа ажиллах хүч гэдэг юм уу тиймэрхүү юмноос манайх тагтаагийн байгууллагаар аюух олон удаа шалгагдчихсэн. Тийм болохоор тэр бол одоо нөгөө хуваар зурчлалдаг юмнууд арай багассан байх миний бодлоор. Тэр ч гэсэн асангууд те цаад агентур чинь юу юм ямар агентураар зуршлуулж юм гээд асангууд зуршлуулах чадахгүй хүмүүс илчин магадгүй унж байгаах те а дээх үед бол тэр асуудгүй нөгөө нэг шууд гаргацдаг байсан болохоор айгүй хүмүүс яасан тэгээд нөгөө германд байгаа хүмүүс бас бидрэлээ холбогддог байхгүй манай ангаатэрүүд манай анги хажуутад нэг охин байна монгол охин те танахаар олбож болохгүй айл ингээд хөөр туугаад байгаа гэж юм эсвэл ингээд амдах газаргүй болсон гэж юм офер байсан чинь ингээд шууд ингээд уурлаа гаргацсан гинэ ч гэдэг юм үү те тиймэрхүү асуудал бас байдаг. Тэгэхээр хүүхдүүдийн хувьд далаа ингээд маш хурдан явах хамгийн бага зардалтай өнгөө явах гэдэг асуудлыг хамгийн түрүүнд тавилгуугаар өөрийн найдвартай байдал те эцэг хэмж гисэн санаа зовоод явахгүй гэдэг аагаат нь бас асуудал байдаг болоод санаа зовоод байгаа байхгүй. Зарим хүүхдүүд жаа бол ингээд хүүхдээ явахгүй гэдээ манад ирдэг. Гэхдээ бид нартай ингээд уулзаад манайхаас яваасан хүүхдүүдийн материалаа танилцаад итгэдэг. Тэ одоо ингээд аа ингээд олон жил хийж байгаа байх гэдэм байл гээд итгэдэг. Тэгэхээр зарим хүүхдүүдийн хувьд л ээж аваагаа бас дагуулж ирээд уулзах нь агүй зүг. Аа бид нар бол 20 гарцсан хүүхдүүдтэй бол нэг ингээд эцэг их чинь хаан хин гэдээдгүү. 18 хүүхдүүд бол айгүй нөгөө зоригтой амгалан тийм нацтэй тийм болохоор явна шууд явна ээж аваа тайлаггүй явуулахгүй гэсэн нуун муу гэдэг. Тэгээд тиймэрхүү ярьж орж ирдэг байхгүй. Тэгэхээр хүүхдүүдийн хувьд бол илүү найдвартай газараа сонгооч ээ, сайн судлаач, интернет хөгжсөн байна тий. Цаад агнтай бай, яриад энэ магадгүй урилга хийрсэн бол интернетээ тайгаад үцгэл буруудахгүй тийм агентур байна уу гэдгээс шалгах нь агай чухал. Тэгэхээр одоо хүүхдүүд герман хэлж гэлтгүү, англи хэлээ бас давхар сайжруулж явж байвал илүү давуу талтай болно гэсэн үг л тий. За тэгэхээр бойноогоос би нэг зүйлийг асууя. Аперо нэг жил байсан байна. За тэгээд айласаа гараад хай билэстэл авбай гэж байгаа юм шүү дээ. Тэгэхээр айлда байх ямар байв? Одоо ажил хийж явах ямар байна уу? Энэ хоёрын одоо ялгаа гаргаж өгөхгүй юу? Давуу тал нь юу вэ? Айлд байх. За хай билэстэл авбай тэгээд бэд байгаа явах одоо давуу тал, сул тал гэдэг энэ хоёрын одоо өөрөө бодож байгаа юм зүгээр. Юунхээтэй болохоор нөгөө айлт байх нь илүү их санаа зовох зүйл баг байдаг. Тэгээд жишээлбэл би одоо хоол нүзээ цуглуулах бэлдэх ч юм уу те байрны төлбөр мөнгө гэдэг ч юм уу те эсвэл ингээд бусад ямар нэгэн одоо айлттайгаа холбоотой ингээд үсэр бичих цасны асуудал гэдэг ч юм уу те тэр тиймэрхүү зүйлүүд дээр санаа зовох зүйл илүү баг байдаг. Яг тэр нөгөө айлын манд хүмүүс ч айлын манд хүмүүс илүү их туслаад тэр зүйлүүдийг ингээд хийгээ явцдаг учраас ерөнхийдөө бол яг нөгөө нэг хүүхдтэйгээ байх хугацаанд илүү их анхаарал хандуулдаг гэдэг ч юм уу те. Тийм дээрэс нь бас давуу талтай зүйлүүд юм л нөгөө хилний гүрсэл байн хамрагдаад байна гэдэг маань өөрөө бас айгуу том давуу тал. Хоёрдогт нөгөө аялах айгуу том боломж гарч ирж байгаа. Нөгөө германчууд ч маш их уурлаа гэдэг те. За ингээ хугацаанд бүргээ төлөвлөлдсөн тийм аяллуудыг хийдэг. За ингээд жишээлбэл одоо миний хувьд Германд ирснээс хойш Швейцар, Франц, Итали ч юм уу тийм ингээд айлтайгаа хамт аялсан байгаа. Тэгэхээр ингээ аялах боломжууд нь за тэгээ нөө айлууд маань ингээд одоо үзэх хэвээр сонирх хэвээр ингээд газруудаар энэ нөө соёлын сэтгэл солилцооны хөтөлбөр учраас илүү нөө Германы соёлыг үзүүлэх тэр зүйлүүдийг илүү бас ингээд дагуулж явдаг ч юм уу тиймэрхүү ингээд маш олон давуу талуудтай. За яг нөгөө нэг нөгөө талаас нь харах юм бол яг тэр чинээ одоо би мэдээж энэ гэр бүл хөндлөнгөө үнжсэн одоо тэр гэр бүлийн хүмүүсийн хооронд ямар нэг асуудал
болоод ч юм уу те яг нь тэр байдал бас жоохон ингээд нөгөө төвхтэй ч юм уу те хэцүү гэдэг. Яг тэр нөгөө тэр хоёр хүмүүс хоорондоо стресстэй байгаач надад нөгөө стрессээ гаргахгүй гэсэн нөгөө нэг орчинд ингээд хамт амьдарч байгаа учраас тэрэнд жоохон ингээд сэтгэл зовлох ч юм уу те ингээд тиймэрхүү зүйлүүд бол гардаг. Тийм тэрнээс бол бус зүйлүүд гайгүй. Дараагаар нь одоо яг нийгмийн сайн дурын ажилт хийгээд яг өөрөө одоо ингээд тусдаа гараад те ажиллаад явж байгаа үед бол илүү их нөгөө нэг айлаас сурч авсан зүйлүүд манай аягүй хэрэг болдвол тоо. Би даах те би одоо яг нөө авч байгаа цалингаа яаж хөрөхүү, би хүнсээ яаж цуглуулах уу те, би хизээ яаж аялах уу те, хугацаа юм хумаа яаж төлөвлөх үү, хизээ нөөрийнхөө цаг даваа гаргаа, хизээ курстэй сурах уу, хитэн цагийг хичээлдээ зарцуулах уу гэдэг ч юм уу те. Энэ бүхнийг яг өөрөө би даагаад хийх шаардлагатай болдог. Тэгэхээр нөгөө нэг айлтаа чи яг тэр зүйлийг маш сайн сурсан бол энгээр нэг асуудал үүсэж тахгүй. Гэтэ ер нь бол хийх хүмүүс айлаас нь маш тийм их зүйлүүдийг бүтэн жилийн хугацаанд хангалттай сайн сурдаг байх гэж ер нь үнэхээр хараад байгаа. Аа тэгээ хоёрдугаар том даваадл нь гэхээр нөгөө байвилик гэж байгаа учраас маш олон орноос ирсэн хүмүүсттэй хамт амьдарч байгаа гэсэн. Тэгэхээр тэр болохоор бас нэг талаараа маш хөгжилтэй олон бас орны хүмүүсийн одоо соёлыг бас таньж мэдж тэ болох боломжтой болж байгаа. Аа дээрэс нь баг нөгөө харилцаа холбоо яриа ингээ хоорондоо өрнжөө учраас нөгөө нэг хил маш сайн хурдан бас сайжирдаг. Тийм. Тиймэрхүү даваа талуудтай байна. Ажил үүргийн хувьд болохоор за айлдаа бол хүүхэд маш их асуу. За хүүхдийн амь насны асуудал, за тэр хүүхдийн зөв хүмүүжлэлтэй хангалттай юм гэдэг тэргүүдийг бас сурхыг хаажгаар чиний өөрөө байна шүү дээ, тийм үү? За файлын төсөл байтал болохоор яг юу хийдэг вэ? Өөрөө нь юу хийдэг вэ? Файлын хувьд одоо болохоор миний яг ажиллах ёстой юм маань болохоор шүлээ, сургууль, харааны бэрхшээлтэй хүүхдүүдээ сургууль туслах багшаа. Одоохондоо болохоор нөө сургууль маань амралт эхэлсэн байгаа. Тийм учраас одоо яг нөгөө нэг гэртээ харих ёстой хүүхдүүд маань гэртээ харсан. Үүн бүрд одоо амьдрдаг те хүүхдүүд маань үлдсэн байгаа. Тэгэхээр яг амьдарч байгаа хүүхдүүдтэйгээ хамтдаа ажиллаж байгаа гэсэн. Тухайн хүүхдүүдийн одоо өдөр тутмын амьдралынх нь те үйл явцд нь тусламж дэмжлэг үзүүлэх те одоо магадгүй хамтдаа салхинд гарах, ингээ хамтдаа одоо гаруурлын зүйл хийх гэдэг юм уу те, илүү их ингээ тэр хүүхдийг нөгөө нэг дэмжсэн зүйлүүдийг хийдэг. Яг хуу нэг талаараа нөгөө хүүхдүүд маань харааны бэрхшээлтэй гэсэн бас нөгөө давхар бэрхшээлүүд байж идэг. Өөрөө бие даа залхаж чадахгүй тэр гинзэр дээр суудаг гэдэг ч юм уу те. Тэгэхээр нөгөө нэг тийм хүүхдүүдэд илүү их анхаарал тавьж ажиллах ч юм уу те. Иймэрхүү зүйлүүд бас байгаа. Гэтэ бас яг хуу нөгөө хүүхэд хардаг байхтай ялгаагүй маш их бас хариуцлагатай. Улам их нарийн те, илүү их тийм нөгөө харал шаардсан нарийн мэрэгжлийн юмнууд бас шаардагдсан тийм зүйлүүдийг хийдэг гэсэн. За дахиад нэг асуултыг лавшуулах гэсэн. Афер ойж явах хугацаанд хайр хийх байтыг газаа яаж олоод өөрийгөө яаж бүртгүүлсэн бэ? За ерөнхийдөө болохоор Монголоос л яг ямар байгааг мэдэхгүй байна. Гэхдээ Германд байгаагийн үед болохоор аюу олон давуу талууд байдаг. Жишээлбэл одоо энд маш олон одоо павилик зуучилдаг ийм том вебсайтууд тий гэдэг ч юм уу маш олон юмнууд байдаг. Магадгүй чи ингээ өөрийнхөө Lebenslauf дээр бүгдээ өргөдөл юм а бичээд байршуулад гэж болдог. Хаана хайж байгаагаа ч юм уу те ингээ оруулаад өөрийнхөө ерөнхий мэдээллийг оруулангууд одоо өдөр болгон цаамад мэйлэр мэдээлэл ирдэг те. Одоо чиний хайж байгаа сонирхож байгаа тэр мужиц чинь одоо яг ийм хитэн чиний сонирхож байгаа чиглэлээр ийм бичнээн тооны оронтос бол байна те. Тэгээд ингээ одоо байгууллагын чигсаад өдөр болгон мэйл ирдэг гэдэг ч юм уу те. Магадгүй тэр дундаасаа өөрөө хайж байгаа таалагдсан байгууллага руугаа дахиад материал явуулдаг ч юм уу те. А эсвэл бүр одоо яг одоо манай энэ агентуртай адилхан зуучилдаг хүмүүс байдаг ч юм уу те. Ингээд яг энд байгаагийн хувьд бол маш олон ингээд мэдээллийн сувгаар дамжуулаад олох боломжтой. Тэгээд агцсан учраас те. Яг те. Тийм, бонад дээр нэмэт хэлэхэд бас бидрээс эмчнээс явж байгаа хүүхдүүдтэй бас давхар хилдэлтэй тийм. Манайх зөвхөн одоо эмчнээс бид нар опер буюу соёлын солилцооны хөтөлбөр эсвэл сайн дурын нийгмийн ажилтан эсвэл коллеж бас биш л тийм. Тэндээ очиод байж байгаа ихний 6 сартын өнгөрөнгөтэй бидэртээ буцаад холбоо бариараа. Бид нар тэнцээ очисон хүүхдүүдтэй мөн цаашаага яг сайн дурын нийгмийн ажилтангаар тийм бүр цаанаасаа байртай очиод юм уу тийм. Одоо цаашаа бид нар зуучлал бас хийдэг байгаа шүү. Мөн түнчлэн бас давхар австралиа бид нар
дуучил хийдэг байгаа шүү. Тэгэхээр ерөөсөө тэндээ очичоод эхний 6 сараас хойш би дараа нь за би юугаар үлдэх вэ те би цаашаа үргэлжлүүлээд би юу хийх вэ гэдгээс одоо өөрөө мэдчихээд бас бидэртээ эргээд толгой бариараа бидрээс тэнд чагаа хөөгдөлтэй давхар зуучил хийдэг шүү гэдэг юм байна бас сануулж хэлдэг байгаа. Тэгэхээр бас тэнд байгаа очицсан те одоо арга олгоогүй байгаа хөөгдөлт манай вебсайт руу хараад бас бидэртээ холбогдоод мөн зуучлуудын ямар ямар зуучил хийх вэ те ямар ямар боломжууд байна вэ гэдэг мэдээллүүдийг бас бид нар үн төлбөргүй дандаа өгдөг байгаа шүү. Тэр усны мэйлээ тийм ээ. За. Баярлалаа. Буян жагсаалаас ахад мэдүүлэх асуу хилний талаар. За, хүүхдүүд авиг ингээд анхлан сурж байгаа хүүхдүүд маань асуугаад байна. Хил авиг хэцүү яаж хэлэх вэ? Юунаас эхлэх вэ гэж асуугаад байна. Тэгэхээр чиний хувьд бол авиг дефолт хайх буюу одоо амжилттайгаар нэг жилийн хооронд B1 хүртэл сурчих юм биш үү? Тэгэхээр яаж эхлээд А1-ийг сураад одоо өөрийгөө B1 хүртэл ингээд аваа явж байна. Өдөрт хэдэн цагийг хэл сурахтаа зарцуулж байна вэ? Окей. За, ер нь болохоор миний хамгийн одоо хэл сурахад маш чухал одоо болсон хүчин зүйл нь юу юм гэхээр би нөгөө Монголд суурь маш сайн тавиулсан гэдгийг энд ирээд ойлгосон. Бусад яг курсээр явж байгаа явсан хүмүүс би ямар байдгийг сайн мэдэхгүй байна. Гэхдээ яг нөгөө энэ курсээр явсан хүмүүс тэгээ бүгдөө энд холбоотой байдаг. Тэгээ нөгөө тэр хүмүүстэйгээ ярилцаж байхад тэгээ нөгөө бид нар бүгдөө энд ирээд одоо германлын курст явж байгаа шүү дээ тий. Тэгээд нөгөө бусад орны хүмүүстэй хүмүүстэй харьцуулаад харахад ч тэр нөгөө монголчууд маань нөгөө айгуу сайн нөгөө дүрмийн мэдлэгээ маш сайн аваад ирсэн байдаг. Нөгөө талаас нөгөө хүмүүс маань нөгөө ингээд яриад байдаг. Тэ өгнүүдэ холбоот ч юм уу хамаагүй яриад нэг юм ойлголт өгдөг. Тэгтээ тэр нөгөө нэг ямар ч ингээд дүрмийн хувь бүр ингээд нэгч зүг зүйл байхгүй ч юм уу тий. Тгээс сурсан байдаг. Тэрний оронд нэгэнд нөгөө сурч байгаа учраас яг маш дүрмийнхэн дагуу зөв тий суура тавиулаад сурах нь хамаагүй дээр. Тэгэхээр нөгөө миний дүрм яг энэ суур маш сайн тавигдаад ирсэн байс учраас бас яг цаашаа гайхуулаад сурахад бас надад маш их дөхөн байсан. Тэгэхээр ер нь бол герман хэл өөрөө миний хувьд бол тийм амархан хэл биш. Тий одоо хүртэл ингээд сураал явж байна тий. Жишээлбэл одоо ингээд нэг үг ингээд маш олон утга санаа илэрхийлээл ингээд өөр утгаар аваад тий ингээд шал өөр болоо явдаг ч юм уу тий. Гэх мэтчлэн нөгөө юм юунууд айгүй их байдаг учраас ер нь бол харьцангуй бус хэлтэй ямар байдгийг мэдэхгүй ч ер нь бол илүү их суух шаардлага гардаг гэж үздэг. Айл олох өдөрт нэг 2 цаг суухыг хичээдэг. Ажлынхаа хажуугаар амжиж байгаа өдрөө ч юм уу те. Суухыг юм бол айл олох хичээдэг. Миний хувьд болохоор илүү их нөө бичиж илүү их ажилдаг. Тэр нь илүү их нөө нэг аюу сай тогтоогддөг гэх юм уу те. Одоо нөө германл маань өөрөө маш урт үгнүүдтэй те. Ингээ холбоол үйлжилсэн үгнүүд ихтэй. Нөө онлайнчтай үс үгнүүдтэй гэх мэтчлэн. Яг тэрийг нөө уншаад бас ингээ зөв дуудах гэдэг ч юм уу. Дараа нь тэрийг хэрэглэхийн тулд зөв бичдэг байхын тулд ч юм уу. Тэхийн тулд нөө бичээд илүү орчуулад бүр ингээ тавтхан илүү их үр дүнтэй санагддаг. Тийм миний хувьд болохоор яг нэг тиймэрхүү арга байдлаар сурдаг. Тэгээ айгүй их ингээд нөгөө нэг плакатууд хийж ин тийм ингээ наадаг. Байнга ингээ нөгөө харж авах газраа хэрэгтэй дүрмүүдээ ч юм уу тийм тэгж сурдаг байгаа. Гэхдээ ер нь бол маш сайн суугаад хугацаа зарцуулаад тэгээ нэг зөригөөр сурах юм бол хүн болгон сурч байгаа чинь сурчдахгүй хэл бол мэдээж биш. Тийм гэхдээ ер нь бол тийм хэлбэр болно бас биш. Тийм. За би нэмээд нэг юм хэлчих үү? За нөгөө германд сурж байгаа хүмүүсийн хувьд юу яд штэ нөгөө нэг сурах харах байдал нь ингээд амар өөр өөр байдаг аахгүй юу ингээд анзаарч ахаар одоо нөгөө өөрөө ямар сурах харах байдалтай хүн сууж чаддаг хүн юм уу эсвэл нэг сууж чаддаг хүмүүсс байдаг штэ удаа сууж чаддаг те тэгэхээр өөрөө арга барилыг ерөөд яаж гад өөрөө сонирхлыг харж байгаа илүү дөхөн талаар нь сонирхт нөгөө юм ял биш те айгуу сонирхолтойгоор сурах хэвээр юм шиг санагдаад байдаг аахгүй юу? Бид нэ магадгүй нөө анхаа бас би нөө өмнөх бичлгүүдийн чинь бол өмнө үзэж байгаагүй ганц хоёрын л харж ирсэн. Магадгүй нөө нэг олон герман хэлний багш нар оруулж ирж байгаад хамгийн зөв арга дадлууд юу вэ ч юм уу те арга техникүүд гээд бас засаавал хүмүүст аягүй нандин нандин хэл сурах бас аргууд бист байдаг. Тэгээ нөө карти арга те үгт хэржлэх ямар арга марга гэд байдаг. Тэгэхээр хүмүүс өөрсдөө магадгүй кино үзэлтөртөө бол киногаа магадгүй комик те инедми комеди үзэлтөртөө ойлгохгүй ч гэсэн тэрийг үздэг ч юм уу гуглын кино үздэг ч юм уу нэг тиймэрхүү байдлаар өөрийнхөө яг сонирхлыг дагаад үзүүл агүй зүгээр биш нэгддэг. Тэгээд тогтмол гэдэг нь 2 цаг ингээл заавал
ширээн дээр тий дэвтэр дэлгэр дэлгээд нам хараад суух биш шүү дээ тий. Хоёр цаг гэдэг нь магадгүй нэг цаг юм сонсдог ч юм уу, нэг цаг дуу сонсдог ч юм уу, өөр өөрөөр яагаад гэвэл арай илүү дөхөн байж магадгүй. Тэгэхгүй тэгэхгүй бол нэг яг бис ингээл заавал сурчтай амар хэцүү л гэсэн анхнаас нь тэрсгүй бас болохгүй гэсэн ингээл бүр ингээ амар дарагдаал нөгөө ном омоо барайл тий. Тэгээ тэр үгт чинь бүр нэг дарамт болчихж байгаа хгүй тий. Нөгөө одоо YouTube зөндөл гой гоонод айгүйх дэлгэрэнгүй болчихсон ч тий. Интернэттэй газар байвал одоо хайгаал бүр юу ч чэжилж сурж болох боломжтой болсон ч. Энэ нэрэд бас нөө Netflix-тэй амар сайн ажилласан. Тий сард нэг 7 евро ч юм уу төлөө бүртгүүлчдэг. Тэнгүүд нөгөө кино маш их үздэг. Тэнгүүд одоо нөгөө шууд цаг тайлтай нь үзчихэнгүүд аа энэ үгүй чи ийм нөхцөл байдал хэлт юм биш тиймээ нөө айгүйх тийм юмнуудыг мэдчих авдаг. Тэнгүүд тэрийгээ өөрөөсөө одоо нөө энд байгаа найзуудтайгаа ч юм уу ярихтаа хэрэглээд ирэнгүүт тэр үг нөө амар хурдан хоногшдог юм уу тийм байдаг. Яг нөө ийм үг байдаг даа гэж мэдээд хэрэглэхгүй болохоор тэр үг амар хурдан мартчихдээ юм шиг санагдаад байдаг байхгүй юу? Тэнгүүд нөө мэдээд авсан үгээ ингээд яриандаа ингээд ганц хоёр удаа оруулцуулаад тушаад үзэж байх хэрэгтэй юм шиг. Тэр нь бас айгүй зөв юм шиг санагдаад байгаа. За баярлалаа. За ерөнхийдөө бол миний нэвтрүүлэг ингээд өндөрлөх төгсөж байна. Та бүхэнд маань нэмж ярих сэдв байна уу? Одоо хүмүүсттэй дахиж хэлэх юм уу? Эсвэл одоо та бүхний зүгээс санал болгоод ерөнхийдөө ийм ийм асуудлыг дахиад ярьмаар байна гэсэн. Хамгийн миний хувьд бол миний хувьд нэмж хэлсэн бол ер нь бол хүүхдүүд маань одоо тэгээд ерөөс эн чинь бүр ингээд нэг хүүхэд зуршлуулах гэж юм шиг мөртлөө эн чинь цаана бүр нэг гэр бүлийн асуудал болчихж байгаа байхгүй тий. Тэгэхээр ерөнхийдөө одоо гадагшаа явъя гэж бодох юм бол тэр хүүхд нь зуршлуулах компани маш сайн судалж тий яг мэрэгчлийн компани байна уу гэдэг нь бас сайн шалгаж ийж ивч бас их суугаад яваарай тийм ээ. Яагдвал өчнөө юм чанаргүй газрууд ч юм уу ер нь бол бэйж магадгүй гэсэн үгнээс тий. Яагдвал эн чинь бүхэлдээ нэг гэр бүлийн асуудал болчихж байгаа байхгүй тий. Мэдээж тэр хүүхэд сан хүү мөнх төргээ бүх гэр бүлээс авчиж байгаа. Хэрвээ тэр хүүхэд одоо тий яг тийм мэрэгчлийн бос байгууллагад хандчаад мөнх төргөө өгччихөд явах юм бол бүгд тэрэ сэтгэл санаа гэр бүлээр хохирчж байгаа байхгүй тий. Ялангуяа тэр хүүхд маань бас явах сонирхол бас байхгүй болчдөг ч юм уу тий. Эсвэл энэ зуршлиш компани ер нь их худлаа гэдэм байна ч гэдэм үү. Тим сэтгэл бас төрчхөөдэй гэсэн үгдээс тий. Яг үнэхээр явах гадагшаа явъя гэж бодох юм бол яг мэрэгчлийн зөв байгууллага цай хандараа гэж дахиж хэлж санаулъя тийм ээ. Аа. За нэг юм нэмээд хэлчихв. Аа нэг манад сүүлийн үед ирж байгаа асуулт бол та одоо бид нар ингээд Facebook дээр юм оруулангууд хүмүүс одоо коронавигийн үед яаж явуулж байгаа юм бэ те? Корона авчаад авт чинь яаж гадагш яваад байгаа юм гээд аюул тийм асуудлууд ирж байгаа. За нөгөө элчин юу Монголоос бол нөгөө чартер нислэгүүд гэж авч байгаа. Мэдээж бол 7 хоног болгоно ч юм уу те. Сард нэг удаа гэсэн юм бол байхгүй байгаа. Гэтэ манад одоо элчин дөрөөд бизнес гарсан хүмүүс бол чартераар л явж байгаа. Яг нөгөө Солонгос руу ч гэдэг юм уу маш олон оюутан явдаг ус шиг биш юм болохоор бас гайгүй орон тав бас байгаад явж чадаад байгаа юм болов уу гэж хараад байгаа. Тэгэхээр хүүхдүүд бол одоо гадагшаа явах гэж байгаа бол тий одоо энэ корона өвчин гээд зүгээр суугаад хэлгүй цагхийг ашиглаад Германаас сурж яхад бол буруудахгүй. Тэгэхээр Германаас сураад айл мал одоо Германд бол яг үйл ажиллагаа яг нормал явагддгаараа явагдаж байгаа. Тийм үнийх хэсэг бол манай агентуруд бол карантинтай байна, гарч ирэхгүй байна, гэрээсээ ингэчин гэдэгчээсэн. Одоо л яг нормал ажиллаж байгаа. Тэгэхээр бидний зүгээс ч гэсэн манайх бол хаагаал тийм ингээд авах шаардлага байхгүй. Ажлын 5 өдрөөр ажиллаж байгаа. Тэгэхээр яг Герман руу явъя сурах гэж бодож байгаа бол юу хэлээ сураад тийм эхлэхэд бол буруудахгүй. Одоо яг карантин тавигдхаар л Корона дуусхаар л гэдэг үл айгүй оройтон. Тэгэхээр одоо хилээ сураад магадгүй арай цаг зов ихтэй байгаа үедээ хилээ сурчихвал айл малаа хаягаад угаасаа нэг угаасаа юм тавигдах байлгүй гэж бодоод байгаа. Яг нь нислэгийн хувьд бол чартераар явж байгаа. Элчингийн хувьд бол элчин цагаа өгч байгаа. За энэ бол маш үнэтэй зөвлөгөө байна. Одоо мундаг хилээ сурчаар элчиндээ ялсах гэсэн чинь бүх юм хамтэл заа одоо яна онгоц байхгүй гэж байгаа хүмүүс бас байж магадгүй нэ. За, өнөө нарлын манд бодлоготой. Миний хувьд болохоор хамгийн ихний элдэнд зуршлуулах зэрэг байгууллага маш сайн судалж сайн байгууллага сонгохын чухал. Хоёрдогт бас зочин айл те очих байгаа айлтайгаа маш сайн ярилцаад айлаа зөв сонгох нь хамгийн чухал. Гуравдугаар цацаа бүхий хэлснээр
байгаа хугацаанда хилээ маш сайн үргэлжлүүлээд тасралтгүй сурах хамгийн чухал. А яагаад гэвэл энд ирээд чи те герман багшаар герман хэлийг заалхан те Монгол сургуулиас чи илүү 2 дахин магадгүй 3 дахин хичээлцэл шаардна. Тэгээд тэр хүн бид нэрт Монгол хүнтэй бол монголоор те Америк хүнтэй бол Америкаар заах гэсэн ойлголт байхгүй. Герман хэлээрээ герман хэлийг заа. Тэгэхээр нөгөө трийг гүцэж ойлгох, трийг гүцэж сурах нөгөө хүмүүдээс хоцрохгүй байх гэдэг ч юм уу те. Ийм зүйлсээ шилжүүлээд аягүй их хугацаа, аягүй их суух, аягүй хичээл шинмалт гаргах шаардлага гардаг. Тийм учраас Монголд байгаа хугацааг огц ерөөсөө бити ингээд алтаж өнгөрөөгөөрэ. Монгол багш байгаад ирнэ бүр ингээд нэхээд те асуугаа шалгаж шаардаад бүр ингээд сурч болох бүх юмыг ингээд хамааж хэмээд те яа гэдэг нь сурч ирэх нь аягүй чухал тийм. За тэгвэл ингээд хэдүүлээ өнөөдөр хар бичлэгийг өгөр өндөрлөе. Хэдүүлэх маань өнөөдөр бол та бүхэнд маш их баярлалаа. Өнөө жаргалтаа ирээдүйн бичлэг хандлагаа мөрөөдөлд нь нэж хэлсэн. Өнөөдөр сэтгэл хөдлөлтэй. Хоёр багштай Bye.